Монгол ерөнхийлөгч Элбүүдээр зарлаг гарган Намнгийн Наранбаатар, Намхаа Нацаг Найм нар төрийн сайргал хүртэлээ. Ерөнхийлөгч энэ үеэр монголчуудыг бүтээж хийж чадахыг онцлоод нийт залуучуудаа зоригжуулж урам өгөх тулд энэхүү шагналыг олгож байгаагаа хэлсэн байна. Таван толгой хувьцаат компаниг үүсгэх Захирал Өмнөгөө аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа Түмэн Баярт эрүүгийн эрг үүсгэх өнгөрөгч Баасан гарагт авилгатай тэмцэх газраас байрвчилжээ. Улсын хурлын гишүүн Амар Жаргалын бүрийн эрхийг төтгөлзүүлэх хэсэг асуудлыг хэлцээд байнгын хорооны 12 гишүүний 7 дэмжигчээс татгалцсан учраас энэ асуудал унжээ. Үндэсний статистикийн хорооноос хэрэглээний үнийн индекс буюу инфляц 11-р сард өмнөх сарынхаас 1.3%, өмнөх оныхоос 11.1%, жилийн өмнөхөөс 12%-аар өссөн талаар мэдээлсэн байна. Монголын ардчлалын хувьсгалын өдрүүд энэ өдрүүдэд болж өчигдөр Монголын үйлдвэрчний эмнэлгийн салбарын ордонд хүндэтгэлийн урлуулжээ. Монгол ардын намын дэргэдэх нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооныхын өчигдөр 76 минутын чимээгүй сунд хийжээ. Just Group-тэй зээл иргэн төлөлтийн асуудлаар маргаан үүсгээд байгаа гадаадын стандарт банкны зөвлөх Шинэ Зеланд улсын иргэнийг Монгол улсыг орхиж явахыг хормсон байна. Монгол ардын хувьсгал намын дэргэдэх ардчлалын шударгаас Монголын залуучуудын холбооноос хүний эрхийн үндэсний комисс Монгол Улсын үндэсний хууль болон олон улсын гэрээ хэлцүүдээр олгогдсон эрхчлөлөө бүдүүлгээр зөрчигдөж байгаадлаар олон улсын хүний эрхийн өдөр өчигдөр тохиож энэ нь хүний эрхийн үндэсний комиссын дараа дэмтэрч хүний эрхийн үндэсний комисс төдөөгөө засгийн газар гадаад харилцааны яам иргэдийнхээ зөрчигдсөн эрхийг хамгаалах чиглэлээр хангалттай ажиллаж чадахгүй байгааг хэлсэн байна.